Уламжлалт эмэмчлэгэний 3 мянган жилийн түүхтэй барагшуун нь өөртөө 40 гаруй макро микроэлемент, эрдэс үйлс, амьдын магнуудыг дуу элэг цус, ойр учирхай, даралт, хорт хавдар, чихрийн шижин, ходоодны шарх, хашир зэрэг олон өвчнийг эсийн түвшинд хүрч эмчилж, өрчсөн сэргийлэх болон бие махбодын дахлааг сайжруулах олон давуу талтай. Монголд анх удаа барагшууныг зөгийн бол, сарнисны хаттай хослуулан биологийн идэвхт бүтээгдэхүүн болгон үйлдвэрлэж байна. Монгол Улсын барагшуун, танай гэрлийн эрүүл байх үндэс.